Koreabooks нийгмийн сайтаар дамжуулан хэрхэн Солонгосын дурын сайтнаасаа бараа захиалах дарааллыг алхам алхмаар тайлбарлаж өгье. Нэгдүгээрт, та захиалга хийхийн тулд эхлээд Koreabooks нийгмийн сайтад бүртгүүлэх хэрэгтэй. Та гар утасныхаа интернет хөтчөөр Koreabooks нийгмийн сайт руугаа орно. Нүүр хуудасны доод талд байрлах нэвтрэх товчин дээр дарна. Та өмнө бүртгүүлсэн бол мэйл хаяг болон нууц үгээ хийн нэвтэрч орно. Хэрэв анх удаа бол бүртгүүлэх товчин дээр дарж шинэ хэрэглэгчээр бүртгүүлнэ. Утасны дугаар болон одоо хэрэглэж байгаа мэйл хаягаа зөв оруулахыг анхааруулж байна. Ингээд бүртгүүлж дууссаны дараа нэвтрэх хэсэгт очин бүртгүүлсэн мэйл хаяг болон нууц үгээ хийж нэвтэрч орно. Нэвтэрч орсны дараа линк захиалга товчин дээр дарна. Гарч ирсэн хэсгүүдийг бөглөн захиалга товчин дээр дарснаар таны захиалга үүснэ гэсэн үг. Одоо жишээ болгож Coupang сайтнаас Asus A9 ноутбук захиалж үзье. Эхлээд Coupang app-ийнхаа нүүр хуудас руу орох хэрэгтэй. Ингээд дээр байрлах хэсгээс өөрийн хайхыг хүссэн барааныхаа нэрийг оруулан хайх товчин дээр дарна. Хайх гэж байгаа бараа бүтээгдэхүүнийхээ нэр, модель, загвар болон үзүүлэлтийг бичиж хайвал илүү оновчтой хайлт болдог. Жишээ нь би Asus брендийн A9 үзүүлэлттэй ноутбукийг хайж үзье. Ингээд миний хайлтанд тааруулан Asus брендийн A9 ноутбукуудыг надад харуулж байна. Би энэ дундаас 1 769 540 воны үнэтэй ноутбукийг сонголоо. Энэ share буюу хуваалцах товчин дээр дарна. Үүний дараа энэ copy товчин дээр дарснаар барааны URL хаяг буюу линк холбоос хуулагдана. Ингээд буцаад Koreabooks цэг мн сайт руугаа орно. Эхний энэ нүдэнд сая хуулж авсан URL хаягаа paste хийж оруулна. Дараагийн нүдэнд барааныхаа нэрийг оруулна. Үүний дараа барааныхаа үнийг оруулж өгнө. Барааны үндсэн үнэ. Энэ барааны үндсэн үнэ нь 1 882 400 воноор зарагдаж байсан байна. Нэг нь WAV үнэ 1 716 450 вон. Нөгөөх нь энгийн хямдралтай үнэ 1 769 540 вон гэсэн хоёр хямдралтай үнэ харагдаж байна. Бидний хувьд WAV үнээр захиалга хийх боломжгүй. WAV үнэ нь зөвхөн хэрэглэгч өөрийн цуглуулсан купон оноогоо хасуулж тооцдог үнэ байгаа. Тэгэхээр энгийн хямдралын үнэ буюу basic хямдралын үнэ болох 1 769 540 воныг бичнэ. Дараагийн хэсэг болох агентад хэлэх үг хэсэгт та захиалах барааныхаа өнгө, тоо ширхэг болон агентад хандаж нэмж хэлэх үгээ бүгдийг нь бичиж үлдээнэ. Ингээд эцэст нь захиалга хийх товчин дээр дарснаар таны захиалга үүснэ гэсэн үг. Таны захиалга эхний ээлжинд хүлээгдэж буй төлөвт орсон байгаа. Админ таны захиалгыг ажлын цагаар 30 минут тутамд шалгаад төлбөр төлөх статус руу шилжүүлэх болно. Төлбөр төлөх статус руу шилжүүлэх тохиолдолд таны мэйл хаяг руу мэдэгдэл очих бөгөөд хүлээгдэж буй статус өөрчлөгдөх болно. Одоо та Success товчин дээр дарах ёстой. Та барааныхаа мэдээллийг шалгаад төлбөр төлөх товчин дээр дарна. Та төлбөр төлөх сонголтоо хийгээд зааврын дагуу төлбөрөө төлснөөр таны захиалга автоматар баталгаажих болно. Та өөрийн захиалсан барааныхаа төлбөрийг өөрийн профайл хэсгээс хянаад явах бүрэн боломжтой. Статус өөрчлөгдөх тутамд таны мэйл хаяг руу мэдээлэл очих болно. Ингээд таны захиалсан бараа манай Солонгос агуулахад ирснээс хойш 10-аас 14 хоногт Монголд ирнэ. Энэ үед таны бүртгүүлсэн гар утас болон мэйл хаягаар мэдэгдэл очих болно. Та бараагаа авахдаа Солонгос Монгол каргоны төлбөрөө төлөн ачаагаа авна. 1 кг ачаа 3000 вон буюу 8000 төгрөгөөр бодогдоно. 1 кг хүртэлх ачаа 1 кг-ын үнээр бодогдоно. Ингээд та зөвхөн Coupang сайт гэлтгүй Солонгос улсад үйл ажиллагаа явуулж буй бүх брендийн дэлгүүрээс үйлчилгээний нэмэгдэл төлбөргүй Солонгос үнээр нь зөвхөн Солонгос Монгол каргоны төлбөрийг төлөн хүссэн бараагаа худалдан авах боломжтой гэсэн үг. Хичээл ингээд дууслаа. Танд амжилт хүсье. Koreabooks цэг мн Солонгос үнээр нь..